他的来说证。За ерөнхий хөдөлгөөний нүдний хөлийг хэрэглэх. За энэ дээр бол гүрний бодлого талаарчсан. Гүрийг яагаад юм хотлох гэдэг нь гүрийг яагаад юм гүдэр хийдгийг гэж. За нэгдүгт бол гүрний ачаал үзүүлэх бол энэ их ачаал үзүүлдэг. Энд бол гүр нь бол бага ачаал үзүүлдэг гэдгийг төлөө бодлоор харья. За тэгэхээр ямар нэг юм асуудал бид энэ дээр бол нэг суултаа энэ А зэрэгт, энэ Б зэрэгт, за энэ Ц зэрэгт, энэ Д зэрэгт хөдөлнө гэсэн. Тэгвэл энэ А, Б, С, Д зэрэг үүдэх бидний хэлж байгаа юм. За тэгэхээр яг энэ А зэрэг хэрэгжих хүч юм гэдэг. За тэгвэл энэ А зэрэг нь юу вэ гэхээр ихц доош хандгийн хүч MG. За дээшгээ M гэж хэлж байна. За энэ нь бол дөрөв дав гэдэг чинь учраас бол энд төв төмөлөх холтгол үүснэ. Тэр төв төмөлөх холтгол нь энэ тойргийн төрөж хэл. Тойргийн төрөж хэл А гэдэг холтгол. Тэгвэл энэ дээр юу гэж хэлэхээр MG үнхээр энэ зүг ийм байна гэсэн үг. За энэ AC гэдэг. За энэ хэлээд хэлээд AC гэж байна. За тэгэх юм бол би энэ дээр координат гэдэг нь зэн шиг хэлхийг эрг доош чиглэлийг сүрэг гэж авч үзэх юм бол N-ийг эрг юм шиг сүрэг тэнцүү A-ийн чиглэл дэж байгаа учраас эрг болно. За энэ айн гэж юм бол юу гэхээр энэ мөрөнд дээр амтас байна. Харахад юу нэг хөвгөө явах юм бол энэ бол эн гэдэг нь бол юм гэхээр эн чи нэг юм эн бэг тат вахан харна гэсэн. За эндээс ингэж болох юм бол эн тэнцүү чи дээр нэг юм эн квадрат вахан үрчиг байна гэсэн. За энэ бол реакц гэж үүсэж байгаа юм чи дээр хэмжээг нэмэгдэж байна гэж үзнэ. А зэрэгт. А дөрв зэрэгт. Б зэрэгт болох юм бол энэ дөр бол координат хэмжээг авах юм бол юм. А эсвэл координат хэмжээг дэлхий сонгож байна. Энэ би эн эсвэл катагорид юу болох вэ? Доош байгаа юм чи. Энэ шигээр би өнгөрч байна. Энэ чиглэлийн дагуу аа хэвчээ. Тэгэхээр энэ ташоо MG ани үүсгэж бол энэ гэж хаасан. Тэр үү энэ үү гэж хэлсэн. Энэ шоо энэ чинь байгаа биз. Протокол энэ дагуу энэ чинь. За тэгвэл эндээс бид нар бодох болох юм бол MG дээр нь N A N. За энэ бол B зэрэг. За ингээд бодлогод би энэ дээр X тэмдгийн даваа. Гэхдээ бидэрт бол X тэмдгийн даваа гэдэг нь хэрэггүй энэ шиг хугацаатай байна. А тэгвэл бидэрт бол юу хэрэгтэй вэ гэхээр Y тэмдгийн даваа. Y тэмдгийн даваа гэдэг нь үүсэх юм бол N нэрг MG энэ бол үндсгийн насан хязгаар юм байна. Тэгэхээр N-с хасхан MG cos cos төч болж болж үзэх. MG гэж байгаа юм бол энэ тал нь MG cos cos төгтөв. Энэ үүсгийн хэсэг нь энэ шиг MG sin төгтөв. Хэрвээ бид cos cos төгтөв хэрэгтэй. Эндээс бол тэнцүү хурдтал бол дэшегээр үеиг дагав учраас ийг бол энэ а. Та эндээс бол энэ тэнцүү болж байгаа хэрэг MG cos cos төгтөв юм байна. За энэ тал цаа багчаа тэгээд B квадратын болох аа чинь B квадратын болох. За тэгэхээр бол бүр юм хотгор байх юм. Энд бол реакц хийж үзвэл юм жилэр хэдийн юм чинь буцтай хөдлөн тийм жийр гэж юм шиг нэмж чинь аа гэсэн. Тэгэхээр гүүр бол юм хотгор байх юм бол юм гүүр даац байх гэхээр ихсдэг. За гүүр юм өндөр байх юм бол өндөр байх юм бол энэ дөрөв реакц хийж үзвэл дэшигээ энэ дэшигээ юм жи доошоо харин бүх төмөрөх хөдөлгөөний чиглэл хашаа очих бол тойргийн төмөрөө буюу тойргийн төмөрөд энэ доош орчих.
За энэ дээр цэц гэдэг бодох юм бол эн дээр нэг юм mg За тэгвэл би энэ дээр үл дэш чиглэлийг гээд авах гэх юм бол n нэг mg сүрэг хурдтал бас юм доош гооч сүрэг гэж юм Эндээс энэ нэг юм бол mg-ээс хасах нь g хасах юм бол а нэг чинь бие хатаад байх юм Сайн хэлмэжлэгээр бол энэ болчихно шээ. За C зэрэг бодох юм бол бас л адилхан болно. Би шигийн өгчих юм гэхэлэр энэ шиг юм биш. Би шигийн реакц өгч. Энэ дагын шигийн реакц хаана. За энд юм жи болно. За энд төлөвлөж үснэ гэж байгаа бодлоо. За тэгээд энэ D зэрэг бол өөрөө бодчих. Тэгээд энэ бол D зэрэг бол энэ юу өгчих вэ? Эн тэнцүү энэ алцгаад G B гэдэг А орчин космос төгтөв. Хамш G космос төгтөв гэсэн. G космос төгтөв гэсэн. B гэдэг нь А. Ийм байна. За энэ бол өөрөстэйг л хийчих. Үзэж байгаарай. За тэгэхээр бид нөгөө өөрөөр үл ингэж үгээр хийх юм бол реакцийн чинь яг тэгэхээр хүндийн хүчнээс илүү яаж шүү дээ багсаж өгсөн юм. Тийм учраас өөр юм үгээр үгээр хийх юм бол өндөрт даацсан нь бол үгээр багсах юм байна. За ийм хүн маркер гэдэг бол эргэлдэх хөдлөлт нүдний хөлийг хэрэглэнэ. За тэр бол хурдтал нь өгөөс тойргийн төвөрөө чиглэх тийм хурдтал үстэй гэж болох юм. Тэгэл нүдний хөлтөө бол өчл бодлоо бодчихна.